Олсын хурлын дарга Энхболд Японы улсын парламентын депутатын техникийн гишүүн Вэна Хироши болон түүний дагалдаа бизнесийн төлөөлөлийг өнөөдрх хөлийн авч уулцлаа. Осэй гурлын дараагийн хөлт уулзалтын үеэнд хоёр талын хүчин чармаалалтаар Монгол Японы улс төрийн харилцаанд харилцан ихтэй зэлбэгчж хоёрын харилцаа хамтын ажиллагаа стратегийн түвшинд урагшлан хөгжиж байгааг хоёртаа байгаагаа илэрхийлсэн байна. Ноин Уэнакаро Ши хоёр жилийн өмнө Монгол Улсад ирэхдээ бизнес эрхлэхэд нөхцөл боломж их байгааг олж харжээ. Тиймээс өнөөдөр Гума Мужиихаа бизнесийн төлөөлөлттэй хамтарч манай улсын бизнесийн салбарын болон төрийн түвшиндээ уулзаж санал бодлоо солилцож байгаа нь эн юм байна. Ноин Хироши олосторчдол бизнесийн орчин нөхцөлийг бөрдүүлж өгдөг гүүр баг учирта багалтэн яваа бизнесийн төлөөлөлөө Монгол улсад илгэнтэй бизнес эрхлэх сонирхолтой хүмүүс гэдгийг дурдсан байна. Орлолцсон төлөөлөгчид улсын хурлын дараад өөрсдөө эрхэлдэг бизнесийн үйл ажиллагаагаа танилцуулаад Монгол улсад ямар чиглэлээр бизнес эрхлэх боломж олох талаар дуулглаа. Тухайлхад Nomata Sigin компани ерөнхий захирал Takahashi Shinya Монгол компани энэ жил 10 мегаваттын цахилгаан станц ашиглалтанд оруулж тодорхой орн нотгыг эрчим хүчээр хангах ёо. Цаашид байгалийн биотош ашиглан цахилгаан гаргаж авдаг хоёр станц барьхаар ажиллаж байгаа. Монгол улс ийм төрлийн цахилгаан станц байгуулж орн нотгыг эрчим хүчээр хангах боломжтой гэдгийг хэлсэн байна. Харин Shares компани ерөнхий цахил иши харо юу шихигко би 14 жилийн өмн гар утасны тоглоом зохиодох компани байгуулж хэсэг хугацааны дараа л гэхэд 4 сая хэрэглэгчтэй болж чадсан. Одоо ухаалаг гар утасны тоглоом зохиож гар утасны томоохон компаниуд зорж байна. Монголын залуус ийм төр боломжтой гэж Мун, би бодож байна. Очир Монгол залуус их бүтэц сэтгэлгээтэй гэж сонссон. Манай бүтэцт хөнийг борлуулхад хамтран ажиллах боломжтой гэж хэлжээ. Мөн Mori компани ерөнхий зөвхөн Mori EJ би имчилгээний бүтэцт хүм болон махан бүтэцт хүм боловсруулах үйлдвэрлэлийг ихэлтгэ. Монгол улсын инжинерийн бизнесийн ханта хамтран ажиллах боломжтой байгаасгийг судлахаар ирсэн гэдгийг гэд хэлсэн байна. Улсын хурлын дарга их бол уулзалтын төгсгөлд хоёр улсын бизнесийн төлөөллийн уулзалт нь түншэй сонгож хамтын ажиллагааг өргөжүүлэхэд ачаал бүтэцтэй гонцлоод хамтран ажиллах чиглэлээр сайн арилцаад явах